Хай. Медуса байна. Би саяхан гэрээ хаяжууд гэрлэн тохиодоо гарцсан дээр зогсож байхад нэг үйл явдал болсон. Тэр юу болсон бэ гэхээр улаан гэрэл хасцсан би хүлээгээ зогсож байсан байхгүй юу? Тэгсэн чинь нэг хоёр ахмад насны нэг хоёр ихч зогсож байсан юм. Тэгээд миний хажууд хүүхдүүд зогсож байсан. Ер нь бол зөндөө олон хүмүүс зогсож байсан. Тэгээд улаан гэрэл хасцсан байхад яг нэг ойрхон л гарцлээсэн л да. Ойрхон. Тэгэхэд тэр хоёр ихч ингээ улаан гэрлээр гараа яваад өгсөн. Тэгээд улаан гэрлээр гараа явсан. Миний хажууд болохоор жоох хүүхдүүд байсан байхгүй юу? Ингээд 10 жилийн бараг дунд ангийн те 12 3 настай хүүхдүүд нэг хоёр хүүхэд зогсож байсан. Тэгээд би дотор амар эмзэглсэн. Юун дээр эмзэглсэн бэ гэхээр одоо тэр хоёр ихч бол яг уу те том болсон хүн ингээд машин ирж байгаа үгүй гэдгийг мэднэ. Одоо ингээ яваа гарчна. Гэхдээ тэр хоёр хүүхэд чинь бид нар улаан гэрлээр гарах юм бол хараад дараа нь магадгүй те яарсан үедээ хичээлээсээ хоцорсон үедээ ингээд улаан гэрлээр гараа явчих боломжтой. Ингээд хараад том хүмүүс ингээ гарч байгаа юм чинь би бас гарч явж болох юм байна гэдэг ойлголттой болно. Тэгээд би яг энэс амар айсан. Тэгээд ер нь бол улаан гэрлээрээ гарахгүй дүүнерт айл болох хэлж өгөх хэрэгтэй. Хүмүүст хэлэх хэрэгтэй. Ногоон гэрлээрээ гарах ёстой. Тэгээд томчуудаа битгий улаан гэрлээр гараарай. Болохгүй шүү. Бид нар бол гараа явчих болно. Гэхдээ манай дүүнер бидрийг харж байгаа, хараад суралцж байгаа, сонсож байгаа. Тийм болохоор дүүнертээ зориулаад хүүхдүүдтэй зориулаад те бид нар ногоон гэрлээр гарах ёстой. Өнөөдрийн сэдэв бол гарц ба гэрлэн дохио. За энэ сэдвээр би ярилцсан. Та бүхэн тэгээ мэдээлэл сонсон мэдсэн бүх зүйлээ хуваалцсан. Багч болоо тус олон гэж бодож байна. Үүнийхээ хажуугаар би зураг зурнаа. Гэхдээ энэ зураг нь болохоор зөвхөн зураг биш. Спрей буюу одоо шүршдэг бодгаар хадаас гард орох материал, ер нь бол барилгын материал ашиглаад та бүхэндээ арт зураг зурж үзүүлэх болно. За тэгэхээр эхлээд бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр канвас хэрэгтэй. Ийм канвас хэрэгтэй. Хадааснууд хэрэгтэй. Том, жижиг, арай жоохон том гэд гурван төрлийн хадаас хэрэгтэй. Тэгээд ийм спрей. Энүүгээрээ шүршин, анх гэрлэн дохио. Хоёр өнгөтэй байдаг гэсэн. Сонин баад. Тэгээд ямар хоёр өнгө байсан бэ гэхээр улаан тэгээд ногоон гэсэн зөвхөн одоо хүлээх, явах гэдэг хоёрхан юм дүрмтэй байсан. Хоёрхан гэрэл хасдаг байсан. Тэгээ яагаад хоёр? Тэгээд одоо яагаад ингэж шар өнгө ханаас гараад ирвэ? Яагаад гурван өнгийн гэрэлтэй болчихвоо гэд судалсан чинь нэг ийм зүйлээс бас юм байна л та. Тэр нь юу гэхээр улаан ер нь за ингэж тийм улаан өнгө болохоор ийм байдаг. Одоо мэдээж аюултай, түгшүүртэй тий одоо цус гэдэг ч юм уу тий бидэнд ер нь бол аюулыг илэрхийлдэг. Тийм болохоор улаан өнгө нь зогс, хүлээ гэсэн утгатай. Одоо дүүнертэй хандаж хэлэхэд энийг одоо маш сайн ойлгож аваарай гэж хэлмээр байна. Тэгээд улаан өнгө бол мэдээж зогс аюултай, түгшүүртэй тий тийм өнгө учраас гэрлэн дохионы улаан өнгө нь хүлээ гэсэн утгатай. Доогт явж болохгүй хүлээ гэсэн утгатай. За тэгээд урд нь тэгээд одоо хилдэгчлэн урд нь хоёр өнгөс гэсэн шүү дээ. Тэгээд нөгөө өнгө нь ногоон. Ногоон өнгө маань ямар утгатай гэхээр мэдээж байгаль дэлхий одоо байгаль ээж тийм ээ ногоон өнгөтэй бидэнд одоо ногоон өнгөний хүнд мэдрэгддэг мэдрэмж нь ногоон өнгөийг хараад хүн амар тайвширдаг тийм одоо ногоон өнгөний цамц өмсөн бол тэгэхээр одоо тэр хүн ингээд тайван аюулгүй одоо таатай санагддаг. Тийм болохоор ногоон өнгөийг сонгосон. Тэгээд ногоон өнгө байдаг. Тийм ээ. Энэ бол яв гэсэн үг. Гарцсан дээр бол та одоо явж болно. Аюулгүй safety тий. Та одоо шууд явж болно.
За тэгээд дээр үед болохоор юу яасан юм бэ? Зөвхөн улаан асангууд бид рүү одоо ингээд хүлээж агаад явж болохгүй. Ногоон асангууд шууд явна. Ингээд зогсож байгаа шууд улаан ногоон явлаа. Тэнгүүд хүмүүс ингээд бэлтгэлгүй байт юм байна л да. Одоо хизээ ногоон гэрэл асааг мэдэхгүй улаан гэрлээр зогсож байгаа үедээ. Тийм болохоор ингээд одоо ногоон хизээ асааг мэдэхгүй болохоор хүмүүс ямар ч бэлтгэлгүй одоо ингээд айгу ингээд нэг юм одоо юм за хизээ гарах бол хизээ асах бол за хизээ явах бол за одоо шууд ногоон асаал явна гэл ингээд нэг юм төгшүүртэй те айгу хурдан ингээд болдог хурдан зам гардаг байсан. Тэрнээс болоод маш их хосол аваар гарсан юм байна. Одоо хүмүүс нөгөө нэг бэлтгэлгүй байдаг байсан. Ногоон асангууд шууд ингээд гарчингууд зарим машинууд те машинууд болохоор одоо шууд улаанаас ногоон руу шилжих үед ингээд цогсож амжидаггүй. Тэрнээс болоод хүмүүс маань ингээд шууд ногоон асаал гарангууд л ингээд хоорондоо мөргүүлддэг. Ингээд хосол аваар гардаг. Тийм болохоор шууд ингээд улаанаас ногоон руу шилжих нь аюултай юм байна. Маш эрсдэлтэй юм байна. Хүмүүс одоо бэлдэх хугацаа үгүй те бие бэлдэх. За одоо ногоон асах гэж байна шүү гэдэг тохиог өгөхийн тулд шар гэрэл гарч ирсэн. Тэгээд шар гэрлийг бий болгосон. Яагаад заавал улаан ногоон шар гэж тий яагаад өөр өнгө байж болов? Яагаад магаан тий ягаан ч юм уу цагаан ч юм уу одоо цэнхэр ч юм уу байж болохгүй гэж. Яагаад вэ гэвэл энэ нь бас их учиртай юм байна л та. Энэ улаан, шар, ногоон гэдэг гурван өнгө маань хүний анхаарлыг шууд татдаг гурван өнгөнүүд гинэ. Одоо бид нар ингээд шууд хараад ингээд шууд одоо ингээд хараад ингээд анхаарал татдаг өнгөнүүд. Одоо нөө эргэлзээд ивэл улааныг өмс гэдэг үг гэдэг нь шүү дээ. Эмэгтэйчүүдэд эргэлзээд байх юм бол улаан өнгөийг сонго, улаан дресийг сонго, уруулаа улаанаар буд гэдэг шиг улаан өнгөийг сонгодог те. Тэр чинь бас учиртай юм байна. Хүний одоо нэг хараад зүй, хүний анхаарал татж байгаа тэр өнгөнүүд нь улаан, шар, ногоон. Тэгээд холоос харахад бас ингэдэг гэсэн. Одоо ингээд ямар нэгэн гэрлийг ойртчиж хараад анхаарал татчихж болно те. Одоо ингээд ер нь хараад зүйд одоо ингээд ойрхон байгаа үед тэгэнгүүт л хол байгаа. Одоо юу гэмдэ одоо нэг хэдэн метрийн зайд ч юм уу хол байхад хүртэл хүний анхаарлыг татах чадвартай тийм өнгөнүүд юм байна. Тийм болохоор гэрлэн тохион дээр улаан, шар, ногоон гэсэн гурван өнгөийг сонгож авсан байлээ. Тэгээд ийм гурван өнгөийг сонгож авсан байсан. Тэгээд энэ дээр одоо ингээд гэрлэн тохион дээр гарцсан дээр одоо бидний гаргадаг маш том асуудлууд байна. Бид нар одоо яг гоо одоо мэдээж хүн болгоно ажилтай, төрөлтэй, яардаг тий. Гэхдээ ингээд хэдий та яарч исэн ч гэсэн тэр чинь ингээд хитгэн хором тий. Одоо ингээд нэг юм одоо хэдэн минут байт юм тий. Чи одоо минут хүрэх юм уу юу? Ногоон гэрэл хасгаад тий. Тэгээд одоо хэдхэн минутыг та өөртөө зориулаад бусдад зориулаад гарцаараа гараач ээ. Гэрлэн тохиогоороо ногоонороо гараач ээ гэж би ингэж хэлмээр байгаа байхгүй юу? Үнэхээр ингээд амар хэцүүдэг одоо ингээд гарцан дээр гарахад тий ингээд ногооныг асаад ногоон асахыг хүлээгээд ингээд зогсож байхад ингээд зарим нэг хүмүүс ингээд шууд ингээд улаан гэрлэлээр ингээд гараа авчдаг. Эсвэл ингээд шар гэрлэлээр гараа авчдаг. Энд чинь одоо тэр машинууд явж байгаа шүү дээ. Тэр машинтай хүмүүс заахгүй би явж болно гэд ингээд өөрийнхөө ногоон гэрлэлэр ч юм уу одоо ингээд гарч байгаа тий. Тэнгүүд л ингээд хин нэгэн одоо машин ингээд явж байхад ингээд хүнтэй тэр ногоон тэр явган хүний гарцын ногоон гэрэл хасааг байхад тэр хүмүүс яарад гүгээд хосол аваар болвол яах вэ тий. Тэр чинь ингээд зөндөө олон хүмүүс ингээд яарж байгаа. Тэр машинтай хүмүүс үнэхээр одоо ар гэрт нь хүчин зовлон тохиолдоод ингээд яарад бүр ингээд сандраад эсвэл эхнэр нь төрөхгүйд эсвэл хүүхдийнх нь бие нь муудаад үнэхээр машинтаа яарж байгаа хүмүүс байгаа. Тийм байхад ингээд бид нар одоо тэр машин дотор хүмүүс одоо хүн юу тохиолдоод яаж яарч явж байгааг бид нар мэдэхгүй тий. Тэгээ мэдээж та одоо ингээд
одоо явган явж исэн ч гэсэн яарч ээж болно. Гэхдээ хэдхэн хором хүлээгээд ногоонороо гараачээ. Тэгэхгүй бол та тэр яарж байгаа хүмүүсийн дундуур та яарад тэгээд эн чинь ингээд мөргөлдөөд осол аваар гаргаад одоо таны амь нас тэр хүний амь нас одоо маш одоо тийм хэцүү зүйл болдгоо тий. Ингээд үнэхээр аюултай байдгаа. Тийм болохоор та бүхэн минь үнэхээр яарсан ч гэсэн нэг хэдхэн хором хүлээгээд тийм ээ хэдхэн хором хүлээгээд нохоонороо гараач гэж би үнэхээр хэлмээр байна. Тэгээд одоо ингээд бид нар ингээд ногоонороо гарчлаа тий. Том хүмүүс ингээд за окей. Би ингээд одоо том хүмүүс чинь мэдээж оюун ухаантай тэр одоо мэдээж ухаантай тий. Мэдээж бие авч явж чадна. Гэхдээ яарад ч юм уу ямар нэгэн шалтгаанаар ингээд тисггүйгээр зүгээр л улаанаар гараа явуулчлаа. Тэгэнгүүт л та тэр гарцсан дээр ганцаараа зогсоогүй шүү дээ. Одоо таны арт эсвэл та ингээд хүүхдтэйгээ хамт явж иж хизээж улаан гэрлэр явж болохгүй. Окей, та хүүхдэд дагуулад явж байгаа болохоор за одоо ингээд одоо том хүний хараа хяналтанд ор ингээд зам гарч шүү дээ. Гэхдээ одоо танаа хүүхэд дараа нь ингээд ганцаараа байхдаа эсвэл хичээлээсээ хоцроод явж байхдаа дугуйланд руугаа явж байхдаа яарад улаан гэрлэр гарвал яах вэ? Тэр эрсдлийг яах вэ? Тэ? Бид нар хизээж одоо буруу үлгэр дуурал дүү нартаа үзүүлж болохгүй, өөр хүүхдүүдтэй үзүүлж болохгүй. Бидрийг хараад суралцж байгаа. Тэгээд би нэг дээр автобусны буудлын дээр автобус хүлээгээ зогсож байхад нэг хүүхэд ингээд гэрлэн тохоо харахгүй улаанаар гарсан. Тэгээ ингээд улаан гэрлэр ингээд яарад автобусны урдуур ингээд гүйж байгаа байхгүй. Тэгээ тэгсэн чинь ингээд артлаас нь ингээд нэг машин амар хурдан ингээд нөгөө автобусны хойноо голгоор харахгүй ингээд шууд ингээд амар хурдтай яваад тэгээ ингээд тэр хүүхдээ ингээд мөрөгцөн. Тэгээ ингээд тэр чинь мэдээж хараагүй те аль алийнх нь буруу. Тэгтээ тэр хүүхдээ одоо ингээд насан туршдаа одоо хөл гаргүй болчвол яах вэ те эрүүл мэндээрээ хохирно. Тэн чин тийм жоохон хүүхэд дөнгөж ирээдүйн эхэлж байхад тийм зүйл болохоор ч юм аюу хэцүү шттэ. Тэр чин хөрөнгө мөнгө сэтгэл зүй одоо сургууль соёл гэж зөндөө олон зүйлүүд байгаа. Тийм болохоор одоо хэрвээ намайг 10 жилийнхэн үзчихвэл бяцхан дүүнер маань үзчихвэл дүүнраа заавал ногоон гэрлээрээ гараарэ. Хизээж улаан гэрлээр гарч болохгүй шүү. Зарим тохиолдолд согтун хүмүүс хүртэл ингээд машин бариад явдаг штэ. Тийм болохоор та нарыг одоо ингээд харахгүй байж болно те. Тэгээ дээрэс нь яарч ээж болно. Автобусны хойно байгаад ингээд таныг хараагүй байж болно. Тийм болохоор хүлээж агаад 50 итгэн хором хүлээж агаад ногоон гэрлээрээ гараарай гэж хэлмээр байна. Сургууль цэцэрлэгийн хажуугаар явахдаа машин барьж байгаа хүмүүсээ та бүгд маань жоохон ингээд юу ямар байна? Жоохон хурдаа тааруулмаар байна. Тэр чинь хүүхдүүд явж байгаа. Та хизээж байрны дунд явж иж хурдаа хэтрүүлж болохгүй шүү дээ. Гинт хүүхэд ингээд гараад ирвэл яах вэ? Байрны хажуугаар дэлгүүрээс гараад ингээд зам гараад зэрэг өөдөөс арсан байрлал гүүгээ гарвал яах вэ? Хүүхдүүд гараал гүдэг штэ ингээд тэд нар чинь мэдхгүй. Тийм болохоор ингээд нэг одоо машин барьж байхдаа ч гэсэн ингээд юу ямар байна? Жоохон соёлтой баймаар байна. Ингээд за би байрны дундуур явж гин. Хүүхэд гараад ирвэл яана. Хүн амьтаа ингээд яарад хүчин зовлон тохиолдоод гүгээд явж байвал яана, тэ? Бид нар мэдхгүй шүү дээ. Тийм болохоор эрсдлийг тооцоолоод соёлтой оролцмоор байна. Та ганцаараа одоо хот дотор тэ амьдраагүй шүү дээ. Энд маш олон хүмүүс амьдарч байгаа. Хот гэдэг угаасаа л тийм маш олон хүмүүс нэг дор бөөгнөрч амьдардаг. Тийм болохоор биенийгээ бид хүндлэх хэрэгтэй. Тэгжээж бид олуулаа соёлтой одоо эвтэй нэртэй хин нэгэндээ хүндрэл учруулахгүйгээр одоо сайн сайхан амьдарч болно. Хизээж хот дотор олон нийтийн газар байж ээж зөвхөн би л болж байвал болоо. Бусд нь надад хамаагүй. Би л ганцаараа амьдарч байвал ингээл би л болж байвал болоо. Бусд нь надад ямар хамаатай. Хүмүүс надад ямар хамаатай гэж хизээж болохгүй. Та хөдөөхээр талд ганцаараа амьдраагүй. Та
та дэлхий дээр ганцаараа биш, та энэ хотод ганцаараа биш, энэ гудамжинд, энд байранд та нийгмийн харилцаанд орж байгаа л бусдыг хүндлэх ёстой. Хэрвээ та магадгүй те хөдөө амьдарч байгаа төрсэн байж болно. Эсвэл ганцаараа амьдарч байгаа олон нийтийн дунд орж иж болно. Гадаадаас те буцаад Монголдо ирж иж болно. Одоо та ямар нэгэн байдлаар хүмүүстэй харилцаж байгаа, хот дотор машинаар явж байгаа, явган явж байгаа, нийгмийн харилцаанд орж байгаа, одоо тий ажил дээрээ, автобусанд, хоолны газар, зоогийн газар, кафе, бар, ресторан юу гэдэг нь тэр бүх зүйлд та ингээд оролцож байгаа, нийгэмд оролцож байгаа, хин нэгэндээ харилцаж байгаа л бол соёлтой байх хэрэгтэй. Зөвхөн би гэж хизээж болохгүй. Хүн болгон хамтдаа энэ чинь одоо ингээд хот яагаад дүрмтэй байдгийг те яагаад энэ гэрчлэн тохио бий болгож өгөөд байгаа, яагаад гарц байгаад байгаа, яагаад энэ хууль дүрм журам байгаад байгаа. Энэ олон хүмүүсийг эвтэй нэртэй аюулгүй байлгахын тулд бидний төлөө хүн болгон адилхан эрх тэгш байх ёстой. Тийм учраас л энэ хууль дүрм гэж байгаа. Тэгэхээр энэ хууль дүрмаа бид нар маш сайн мөрдөх ёстой. Зарим нэг хүмүүс ингээд огт тоодгүй. Тэгээд өвдгөө тэрийг бодвол би бүр ингээд амар стресстэй байдаг. Тэгээд тэр хууль дүрмөөл дагаач л гэж би танараас хүсэж байна. Тэр түргэний машинд зүгээр та ингээд баруун гараа дараад те тэг хитгэн хором зам тавиад өгөөч. Тэр түргэний машины чагаар бүл бүтэн хүний амьдрал одоо яригдж байгаа. Тэр хүн амьдрах уу үгүй гэдгээ үзээд тэр эмч, тэр жолооч тэгээд танаас шалтгаалж байгаа. Тийм болохоор та бүхэн зай тавьж өгөөрэй. Би биендээ соёлтой хандаарай. Хүмүүсийг ингээд танихгүй гэхээс илүү үр хөвгчгээ, аав ээжгээ, ах эгчгээ хандаад ялгаагүй л бид нар хүмүүс шүү дээ. Тийм болохоор би бинийгээ хайрлаарай гэж хэлмээр байна. Одоо манай Монгол улс бол баруун гарын дүрмтэй. Дэлхий дээр зарим нэг улсууд би Японыг болтойг сонгож байсан 100 гарын дүрмтэйгээд. Тэгээд баруун юм уу зүүн гэсэн хоёр дүрмтэй байдаг дэлхийн нийтээрээ. Манай Монгол улс бол баруун гарын дүрмтэй. Бид нар гарцаар гарч байгаа тохиолдолд одоо би ингээд урагшаага чигээр явж байгаа тохиолдолд баруун гараа барьж явна. Баруун талаараа одоо ингээд энэ одоо ингээд зам байлаа гэж бодъё. Тэнгүүд би эндээс тийшээ явж байгаа бол энэ талаа баруун гар талаа бариад энэ талаар нь яв. Тийм үү? Тэгэх ёстой тийм дүрмтэй. Тэнгүүд нөгөө талаас ирж байгаа хүмүүс маань зүүн гар талаа барьж явна. Тэгжээж одоо би энд зогсоод баруун гараа барьж явах юм бол нөгөө талд нь бас баруун гараа бариад ингэж явна. Тэгээд өөдөөс ирж байгаа хүмүүс маань ингэн. Тэгээд энэ бол одоо ингээд энэ хоёр зайг талаар нь хуваагаад нэг талаар нь ингээд явж байгаа хүмүүс болон ирж байгаа хүмүүс гэдэг зарчмаар одоо зам гарч байгаа байхгүй юу? Тийм болохоор ингээд баруун гарынхаа дүрмийг баримталмаар байна. Одоо гарцаар гарч байхад зарим хүмүүс ингээд одоо жишээлх юм бол за би баруун гарынхаа дүрмийг бариад чигээрээ явж байгаа үед одоо энд нэг хүн дугуйтай, скутертэй, байктай ингээд өөдөөс ирдэг байхгүй юу? Тэр одоо юу болох вэ? За баруун гарт явж байгаа хүмүүсийн дунд замраагүй байдал үүснэ. Тэр хүмүүс шууд чигээрээ гарах боломжгүй дунд нь саад үсээд энд ингэж гарах хүмүүс чинь ийшээгээ ороод энд байсан хүмүүс чинь ийшээгээ ороод ингээд замраагүй байдал үүснэ. Тэгэд энэ маань мэдээж аюултай. Тийм болохоор ингээд баруун гарынхаа дүрмийг баримтлалж ингэж яваач гэдгийг хэлмээр байна. За одоо ингээд харж ийл ингээд одоо хоостоо ингээд хар өнгөр бол тэр чигт ингээд будсан байгаа. За одоо яах вэ гэхээр энэ дээрээ хадаасаа тавина. Хадаасаараа дүрс үүсгэнэ. Би болохоор юу үсгэй гэж бодож байгаа. Хүн одоо хүний дүрстэй. Хүний дүрс үүсгэй гэж бодож байгаа. Тэгээ бид нар ер нь бол гарцаараа гарах хэвээр. Бид нар гарцаараа гарахгүй бол бидрийг одоо тэр одоо гарцан дээр зогсож байгаа дүүнер маань харж байгаа, бидрийг үлгэр дуурайл авж байгаа. Тийм болохоор бид нар
заавал гарцтай газраар гарах ёстой. Тэгээд ногоон гэрлээр гарах ёстой. Хэрвээ бид нар ингээд ногоон гэрлээрээ гараад гарцаараа гараад их юм бол одоо асуудал гарахгүй. Тийм тэгээд ингээд би бас ингэжээс ингээд одоо зарим нэг жоохон хүмүүс маань ингээд ганцаараа явж байдаг шүү дээ. Ганцаархнаа ингээд зам гараа явж байдаг. Тэг хичээл сургуультай явах гад ингээд явж байдаг. Тэр хүүхдүүдийг хөтлөөд гараарэ. Жоохон хүүхдүүд явж байвал гараас нь хөтлөөд гардаг сэтгэлтэй байгаарэ. Тэр хүүхдүүд гүйж магадгүй, ямар нэг юм гаргаж магадгүй. Тийм болохоор ингээд сэтгэлтэй байгаарэ. Өөрийнхөө хүүхдүүдийг хандаарай. Зүгээр л ингээд гараас нь хөтлөөд миний дүү хоёлаа хамт зам гарах уу тий. Ах нь хөтлөөд гарая гэд гаргаж сураарай. Тэр зүйлийг одоо хөвчүүлээр хэлэх гэж хүсэж байна. Дүүнэрийнхаа зам гарч хөтөлж сурыг гэж би бодож байна. Гэж хүсэж байна. Одоо нөгөө нэг скул полис эдрэгээ болдсон шүү дээ. Тэр бол одоо надад аягүй зөв санагддаг. Жохоо хүмүүс одоо ингээд өвөл мөвлээ ингээд зам гараа явж байхад аягүй хэрэгтэй юм бол тэрийг хөтлөөд гарцгаая. Машин барьж байгаа хүмүүс маань гарцаар гарч байгаа хүмүүстэй нэг жоохон сэтгэлтэй баймаар байна. Гарцаар гараа явж байгаа хүмүүстэй нэг жоохон давуу өрх нь олгоод те гарцаар хин нэгэн гарч ивэл та хэдхэн секунд хүлээгээд зогсоорой гэж хүсэж байна. Одоо ингээд намар болж байна те. Намар болоод утгагүй өвөл болно. Хүүтрэн одоо халтраа гулгаа ихсэн. Тийм болохоор та машинтайгаа явж байгаа бол одоо те дулаахан байгаа. Гадаа гудманд те ингээд дараад ингээд хүмүүс явж байгаа. Тийм болохоор тэр хүмүүсийг хүндлээд нэг 5 секунд төр зогсоод тэр хүмүүсээ зам гаргуулж агаарэ. Танд 5 секунд ч гэсэн тэр хүн бол одоо маш чухал тий. Маш чухал тийм зүйл байдаг. Тийм болохоор бүгдээрээ зам гарахдаа машинтай хүмүүс маань би энийгээ ойлгоод хүндлээд нэг жоохон нийгмийн хүмүүс байна да. Зөвхөн би гэдэг хүч байгаа юм шиг би гэд байхгүйгээр зүгээр бүгдээрээ л хамт энэ хотод амьдарч байгаа. Бүгдээрээ л энэ хотын иргэд. Тийм болохоор би энийгээ хүндлээсэй гэж хүсэж байна. Би эндээ хүндэтгэлээ хандаарай. Та ганцаараа энэ хотод амьдраагүй. Би энийгээ хүндлээд жоохон хотынхаа дөрмийн сургалтаа дөрмийнхаа дагуу байгаасаа гэж хүсэж байна. За одоо би юу гэж байгаа гэхээр канвасаа будцсан. Одоо энэ хатаасаар одоо хүний дүрс би болгож байгаа. Тэр яг жижиг болон том хатаасаа холиод одоо ер нь бол толгойг нь хийж байна. Тэгээд бүгдээрээ хотын соёлд суралцгаая. Бөөнөрөө хамтдаа хичээцгээе. Бид нар л одоо өөрсдийнхөө аз жаргалыг бий болгох бол хинч бидэнд бүтээж өгөхгүй тий. Хинч бидэнд одоо эрүүл мэндийг хөдөлж авч өгөхгүй. Тийм болохоор хэдүүлээ би биендээ хүндэтгэлтэй та гэдэг шиг сайхан би нэгэ гоё хүндлээд эрэхтэй ш. Хууль дүрм журмынхаа дагуу амьдарцгаая. Бид нар бүгдээрээ хууль дүрмийг баримтлаад хүн болгон баруун гараад бариад тий ногоон гэрлээрээ зам гараад
Тэгээд явах юм бол ер нь бидэрт нэг асуудал тулгарна гэж би бол бодохгүй байна. Дээрээс нь тэр одоо тоо баримт байгаа шүү дээ. Одоо улсын хэмжээнд тэдэн хүн зам тээврийн яслаар нас барлаа. Тийм юм боллоо гэдэг зүйлүүд маань эрс багсна гэж би бодож байгаа. Эрс багсна. Тийм болохоор хэдүүлээ хичээцгээе. Дэлээ гоё дөрмийн баримтлын 10 гараа дагж явъя. Өмцөн хуулийнхаа дагуу явцгаая. Тэгж хүн болгон тэгж явах юм бол бидэнд тулгарч байгаа асуудлууд маань цөөхөн болох байгаа гэж би хувьдаа бодож байна. За ер нь бол хүнийхээ дүрсэг бол үүсгэжлээ. Одоо нэг хідэн ширхэг юу тавиад зааж гараа. За одоо нэг хэдийн ширхгийг энд хэдэн хадаас тавьчих. За тэгээд шүршдэг бодгаараа шүршнэ. Тэгээ ер нь бол зураг маань дуусах тал руу орж байна. Тэгээ ер нь хэрвээ та намайг дөрөөд энэ зургийг хийж байгаа бол энийг заавал нэг энэ тэнд заавал ингээд нэг юм гоё байх албагүй зүгээр л мэдрэмжээрээ хийгэрээ. Ингээд ер нь бол хааш яаш ямар ч дүрэн байхгүй. Зүгээр л та хүснээрээ л хийгээд болно. Хаана ямар хадаас тавьмаар байна. Хаана юг нэммээр байна, юг асмаар байна. Тэгэл ихтэл. За. За ер нь бол би хийчих эхлэе. Дүрсээ би болгочлоо. Одоо шүршдэг бодгаараа шүршнэ. Яанаас та ямар муухай өндөртэй. Би маск зөөхстэйсэн байна нүрнэ. Би болохоор энэ цагаан өнгөтэй спрей явсан. Энэ одоо хаана солонгос 88 гэх солонгос юм шиг үний спрей. Энэ спрей явсан. За одоо шүршигтэй ер нь бол ингээд нэг их биш, гэхдээ нэг бага биш, яг дундаж тэгээд хаашаа шүрших хэрэгтэй. Би нүгээрээ яг ингэж байгаа шүршээ. Тэгэхгүй бол амар махад шүү дээ. За шүршдэг бодгаараа шүрчлээ.
За одоо хаттал нэг 2-3 минут хүлээх хэрэгтэй. Тэгээ зураг харцгаая. За одоо хэдүүлээ. Зураг үздэхээ. Шүршдэг бодгаараа шүршсэн одоо хатааснуудаа унгаагаад ямар зураг гарч иргээг харъя. За. Ийм зураг болсон байна. Энэ зураг болохоор зөвхөн шүршдэг будаг канвас хатаас ашиглаад зурсан зураг байгаа. Энэ орон зургийг би захаар шийдлээ. Хэрвээ хин нэгэнд таалагдж байвал комментэнд бичээрэй. Би явыг худалдаж авъя гэдэг коммент бичээрэй. Тэг хитэн өргөөр зарах уу. За мэдгүй. За 500 сая төгрөгөөр заръя. Тэг хэрвээ та бүхэн авахыг хүсэж байвал авч болно, авахгүй байсан ч болно. Зүгээр л одоо миний уран бүтээл цор ганц тий та бүхэнтэй хамт хийсэн сэтгэл шингэсэн уран зураг байгаа. Тэгэд энийг хийж дуусгаханд маш их баяртай байна. Та бүгдэд маш их баярлалаа. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтал баяртай.